За амттай өдрийн хөтөлбөрийн амттай сурвалжлага багийнхан яг одоо дараагийн зүйлээ амтлах гад чимгээтэй ерөөхдөө ирсэн байгаа. Тэгээд зочдтойгоо бас та бүхнийг уулзуулъя гэж бодож байна. За өөрийгөө танилцуулахгүй мөн үзэж шин. За сайн байна уу. За намайг Батрид гэдэг. За би энэ Ингэн такс компани захирлаар ажиллаж байгаа. Одоо цагаан докторийн бүтээгдэхүүнээ энэ 2017 оны 2 сард цагаан сарын үеэр одоо гаргаж ирсэн байгаа. Тэгээ одоо олонний хүртэл болгоод ингэ явж байна. Бас танаа телевизийнхаа одоо үрж ирж биднээс одоо ярилцлага аваад манай бүтээгдэхүүнийг амтлах жагаад одоо таатай байна. За бас хамт ирсэн зочноо танилцуулъя тийм ээ. Нэлээд чухал хүндтэй хүн байна. За сайн байна. Жилийн гол аймгийн Сүндөрөн гушуугаас иржээ. Одоо энд бол бас уламжлалын чиглэлээр мэрэгжлийн дэвшлүүдгээ магистр үзэж байна. Тэгвэл би одоо энэ Ингэн такс компанитай бол ерөнхийдөө энэ Ингэн сүүний тухай судалгааны ажил дээр бол маш их олон удаа хамтарч байна. Тэгээ эдний бүтээгдэхүүнд бас их итгэдэг. Ер нь бол эрүүл мэндийн талаас бол энэ Ингэн хоромг бол их хүний эрүүл мэндэд ихсэн. Ер нь хэдэн төрлийн бүтээгдэхүүн одоо яг үйлдвэрлэн гаргаж байна. За тэгээд ер нь яг анх энэхүү одоо санааг бас хаанаас сэтэж одоо үйлдвэрлэж эхлэв те Монгол бүтээгдэхүүн Монголдо үйлдвэрлэж байна. Тэгээд үнэхээр яг нөгөө натурал гэдгээр бас их гоё санагдаж байна л да. Тэглэв яг. За гоё асуулт байна. Энэ манайх бол энэ компани бол 2009 онд байгуулагдсан байгаа. За байгуулагдсан цагаас хойш бол үйл ажиллагаа явуулж байгаа юм. Монголынхаа эрдэмтэд болон одоо судлаачтай дандаа хамтарч судалгаа шинжилгээ хийж одоо олон улсын хөх хотын хөдөө аж ахуйн сургуульд ч хүртэл одоо мэрэгжлийн улсуудтай нь одоо хамтарч ажилладаг. Тэгээд энэ бүтээгдэхүүн дээр өөрөө энэ маань их агуу бүтээгдэхүүн байгаа. Ингний сүү хормог гэдэг бол одоо ихэнх сүүтэй хамгийн ойролцоо ийм одоо бүтээгдэхүүн тий. Тэгээ энэ дээр бас бид нэр одоо технологийн одоо тишүүлтэй боловсруулж одоо нэг тос уургийн агуулмж одоо бүх ингээд зохицуултыг хийгээд эрүүл мэндийн чиглэлээр ингэж гаргадаг. Тэгээ энэ бүтээгдэхүүн маань одоо бол ер нь бол энэ цагаан доктор нэрээр явж байгаа. Угаасаа цагаан бүтээгдэхүүн тийм ээ. Доктор гэдэг чинь бол одоо тийм ч одоо юу гэх юм те тэр талаар тий. Тэгэл ингээд бэлэгдээд бид нэр дээр нэг шар доктор гэдэг одоо Монголд бас их сайхан танигдсан бүтээгдэхүүн байдэн шүү дээ. Тэгээд хэрэглэгчд бас ойрхон болох үүднээс нь бас цагаан хоногшуулахын үүднээс ингэж нэр өгч гаргасан байгаа тийм. Энэхүү одоо арцны ундаа болоод хоорм хийснээр хүний эрүүл мэндэд ямар ач тус өгөх вэ? За манай нутгаар бас тэмээтэй ер нь говь нутаг болохноор нь тэгэхэд бас ер нь Ингэн сүү өнтрээ бас ашиглаж эмнэлгийн дэрх ашигладаг. Тэгээд манай уламжлалтын чиглэлээр бол ер нь манайд бол одоо Ингэн хоормын засал гэж байдаг. Энэ засал нь юу юм бэ гэвэл одоо Ингэн хоормоор дамжуулах эрүүл мэнд тэгээд эмчилгээ гэсэн. Ер нь зөв зөвхөстэй эмнэлгийн засал ташмаар явж байгаа. Өвчин ангааж бас дийлнэ. Одоо дээр бол манайх бол эмчилт манай эмнэлэг дээр энэ Ингэн хоормыг шихэр шижин өвчин одоо чигвэл жөрхөө өвчин, уушхын сүрээ тэгвэл одоо хүүхэд настай чуудын шин хижээл тамир дутагдсан. Тэгвэл одоо ходоод гэдсэн шархалгаа ийм юм одоо өвчинд их ашиглаж хэрэглээд бол эмнэлгийн үр дүн маш сайн. Нэр нь одоо олон хүний бас таашаалыг олж байна. Дээрээс нь Ингэн таксийн компани бол энэ эсгэж боловсрох арга мэргэжил нь бол их давшингаа. Тэгээ энэ талаар бол манаас бас одоо энэ талын мэрэгжлийн солилцоо өнтер хийгээд бол их сайн үр дүнтэй. Тэгээд одоо ийм сайн бүтээгдэхүүн байна. Тэгээд одоо бүх монгол хүмүүсээс энэ хэрэгжилчих бол энэ чинь бусад өөр ямар ч хүний зохиож гаргасан одоо нэмэлт бүтээгдэхүүн гэж байдаг шүү дээ. Одоо юм таа юм. Тэрнээс бүр илүү хамаагуусаа гайхалтай юм. Энэ өөр нэг амьд амьтнаас гарч байгаа учраас амьд дус гэж явдаг. Хүний бие чингэхдээ ер нь бол нэг 190-ээс дээш хүний бие чингчээдэг. Химийн аргаар ерөнхийдөө боловсруулсан одоо нэг бүтээгдэхүүнүүд үүдэн шүү дээ эрүүл мэндийн. Иймэрхүү бүтээгдэхүүнүүд бол ер нь хүний бие чингэхдээ бол нэг 30-аас 40% шингэжээдэг тийм ээ. Ийм байдаг. Тэгээ бидний зүгээс бас нэг өөрөг байж байгаа. Уламжлалт одоо энэ органик хүнсээ хэрэглээд тийм ээ. Эрүүл байцгаая. Аль болох эмнээс бас
татгалзъя гэдэг юм өөр. Эмнээс одоо ер нь татгалзчаад шүү дээ тийм ээ. Амруугаа орж байгаа хоол хүнс ундаа бүх зүйлээр дамжаад одоо өөрсдийг эрүүлж үлдэх болж шүү дээ тий. Тэгэл байх. Ингээ хормон ер нь гээд хүмүүс бол байнга өдөр тутам ууж хатсан. Ер нь байнга л ууж ивэл эрүүл мэндэд ч юм уу дархлаа сайжруулах талаас бол энэ бол хамаагүй сайн гэсэн. Тэгэхээр н одоо нэг хүмүүс нэг сахартай хүмүүс нэг бас нэг буруу ойлголттой. За энэ нэг юм явж ууж идэх бол сайн гэдэг ойлгоно. Тэгэл нэг хэсэг ухаж авааснаа сахарын хэмжээнд доошлохгүй болж хайчдаг. Тэгвэл энэ бол бас нэг их буруу ойлголт. Ер нь ингээд ингэний хормыг бол хамаг сайн бол хоолны дэглэмэн барьсан сойрон дээр ингэн хормыг өдөр жогстой хэрэглэх. Одоо эмчилгээний одоо тэр засах зарчмаар нь эмчээс зөвлөгөө авч иж ингээд зөв хэрэглэхэд хүрэх юм бол ерөнхийдөө одоо манаас одоо тэр инсулин тарьж их ч юм уу. Нэг бол одоо яруу мууж шít сахар доошлуулдаг. Ийм юмнаас бол ер нь бол төлөөлт дийл. Ингэн хормоор тэр бус тэмээ орлуулалт дийлнэ гэсэн үг шүү дээ. Тэгвэл одоо сахар манай эмнэлэг дээр бол ерөнхийдөө хүмүүс бас ингээд зөв зарчмаар хэрэглээд сахар бол нэгэнтэй докторж их талтай. Ерөнхийдөө эрүүлийн хүнээс ойрхон болж тэгэхээр энэ бол маш сайн л гэдэг байгалийн гаралтай чиврэл. Тэгэхээр хүмүүс одоо энэ тухай ямиг сайн хэрэглэж байв. Их сайн байна. Манай бүтээгдэхүүний одоо бас нэг гол хэрэглэгчтэй бол ер нь бол жирэмсэн эхчүүд маань байж байгаа. Жирэмсэн эхчүүд маань их уургийн дутагдалд орж идэг тийм ээ. Төмрийн дутагдал, кали дутагддаг, тэгэл нэг шүрмэс датдаг тийм ээ. Кальц дутагддаг. Тэгээд энэ бүтээгдэхүүн манай бүтээгдэхүүний бол ер нь бол дийлэнх нь бас жирэмсэн эхчүүд маань их сайн хэрэглэдэг байгаа. Тэр бүх дутагдлыг одоо төгч идэг. За ер нь бол тэгээд одоо энэ хүүтний улирал эхэлсэн, өвлийн улирал эхэлсэн байна. Одоо гадуураас вирусын гаралтай янз бүрийн ханаа томууд байна тийм. Ийм үед одоо монголчууд маань бас яг үндснийхээ сайхан үйлдвэрлэлийг органик бүтээгдэхүүнийг бас хэрэглээд бас зайлшилсан байна. Тэгээ ерөнхийдөө бол одоо захиалга бол нэлээд орж ирж юм борлуулалтаас нэлээд нэмэгдэж байна. Тийм байна. За жишээ нь одоо ингээд ингэний арцны ундаа маань жишээ нь юу юунд одоо сайн. За цэнхэрм одоо тэр савтай нь болохоор юунд сайн гэдээ бас тайлбарлаад өгч тэ үзэгчтэй. Тэгээ энэ арцны ундаа нь бол ерөөсөн уламжлалт аргаараа бид нэр ингэний хормог сүгээ шүүгээд арцаа гаргаж байгаа шүү дээ. Энэ арцаа бид нэр зөршөөс устай олоод одоо арцны ундаа хийж байгаа. Энэ маань бол уургийн амьд бол их өндөртэй байгаа. Тэгээ чихрийн орцтой учраас нөгөө амтлаг зөөлөнд дуртай хүүхдүүд маань чихэрлэг арцны ундаа авах дуртай байдаг. Тэр одоо нөгөө хоормог маань ингэний сүний цэгээ буюу бидний уламжлалтын хоормог байна шүү дээ. Энэ бол одоо тодорхой нөгөө насанд хүрсэн. Ер нь бол гэхдээ манай хүүхдүүд ч гэсэн бас уух дуртай. Өвөө жоохон гашууны нуунаа чихэр хэрэглэхгүй гэдэг. Тийм ийм жишээ нь ингээ хэрэглээс орсон байдаг. Тэгээ аль болох одоо энэ орчин үед бол ер нь уламжлалтын сайхан цагаан эдэгээ сайн хэрэглэх хэрэгтэй байна. Одоо хүн болгон л чихрийн илүүдэлтэй болсон байна шүү дээ. Ер нь бол хоолны асуудалтай хүмүүсний аюулгүй байдал ер нь жоохон алдагдсан. Бид нар бол хуучин бол ингэний хормог гэдэг нэрээр гаргаа явж исэн. Тэгээд энэ хормоноос бас ялгарх юм одоо брэнджүүлээд оноос нэр өгөөд тэгээд Монгол улсад бас нэг хууль хэрэгжиж байгаа. Органик бүтээгдэхүүний нэг хууль явагдаад хэрэгжиж явж байгаа. Дээр нэг шошгожилтын стандартчил гэж нэг батлагдсан. Яг энэний дагуу бид нар мэргэжлийн улсуудтай холбогдоод зөвлөлцөөд ингээд гаргаж ирсэн байгаа л да энэ бүтээгдэхүүнийг. Магадгүй бас нэг бид нэр хормог гэж ярихаар нөгөө нэг малчтаасаа ингээд нэг сайхан задгаагаар наваа хөдөөнөөс ирсэн нэг хормогийг бид нэр органик яг жинхэнэ орг гэдэг тийм ээ. Үнэхээр оргин байдаг. Гэхдээ одоо нөхцөлд бол ер нь бас янз бүрийн байдаг. Баталгаагүй тийм ээ. Гарал үүсэл байхгүй. Тэгээ энэ бол бид нэр мэдээж мэрэгжлийн түвшинд үйлдвэрт боловсруулаа сав баглаа бодол ингээ баталгаатай гаргаад ирэхээр нэм өртөг шингэж байгаа. Жохон өртөг өндөртэй байж магадгүй. Гэхдээ аль болох хэрэглэгчтэй боломжийн үнээр бид нэр санал болгож одоо дэлгүүрүүдээр ингэж гаргаж байгаа нэг үнийн бодлоготой. За тэгээ сав баглаа буудлын хувьд бол үнэхээр гайхалтай байна. За тэгээ энэ ч нэг бас монгол бичгээр хүртлээ цагаан доктор эрүүл мэндийн ундаа гэдээ одоо бичсэн байх жишээтэй ингээд бас л ингээд уугарчин бичгээ оруулсан тийм үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж одоо ийм гоё ундаа бас байна гэдгийг бас үзэгчтэй дуулахад таатай байна тийм ээ. Тэгээд бид хоёр тун удахгүй бас дэлгүүр орж бас хамталж үзье гэдэг байгаа. Яг зарж байгаа байдлаас нь очиж хамтлаа. Тийм манайх бус
сүлжээ дэлгүүрүүдээр бол зарагдж байгаа. Томоохон сүлжээ дэлгүүрүүдээр бол энэ арсны ундаа 1480 төгрөгийн үнэтэй ширхгийн үн. Тэр цагаан доктор ингийн цэгээ буюу хоорон маа 1680 төгрөгийн үнэтэй борлуулагдчих байгаа. Ер нь бол бас тийм 200 грамын нэг ууттай савлцсан байсан тийм. Ингийн арц нь бас байгаа ингээ 200 грамын савлгаатай одоо жишээ нь буцсан усанд хийгээд шууд хутгаад ингээд найруулаад хутгаад уух зорилттой. Тийм арц байгаа. За тэгээд бид хоёр өнөөдөр маш гоё бүтээгдэхүүнээ хэрэгжилж байгаа. За мөн одоо бас хэрэглэхийг сонирхож байгаа үзэгчтэй их гоё бүтээгдэхүүн. Харин тийм байна. Бишэлтэй. Их гоё байна. Тийм тэгэлгүй яах вэ? Тэгээд бид хоёр хамгийн ойр байрлах сүлжээ дэлгүүр рүү одоо очиж бас яг худалдаалагдаж байгаа газраас нь бас мэдээллийг хүргье гэж бодож байна. Бас амталж үзье гэж бодож байна. Болох уу? Тэгэлгүй байна тий. Тэгэлгүй. За түл явах уу? За тэгээ. За таяртай маш баярлалаа. Цааш өндөр амжилт хүсье. Бүх зүйлд нь амжилт хүсье. За баярлалаа. За тэгэхээр энэ сайхан одоо амин дэмтэй хүний биед одоо илчлэг эрүүл мэндийг бэлэглэх ундаа маань ер нь хаанаас үйлдвэрлэгдэж гарч байна мэдээж Монголд үйлдвэрлэг өгсөн юм чинь Монголын цааны газар байж таарналаа да. Тий мэдээж энэ одоо Өмнөгов аймгийнхаа Мандлоос умд. Өмнөгов аймгийн Мандлоос ум маань одоо Монгол улсын одоо хамгийн их тэмээтэй газар байгаа. Тий эндээ бид нэр өөрсдийн гэсэн одоо үйлдвэрээд энд одоо түүх хийдтэйгээ бэлэн ойролцоо байлгаад орон нутгийнхаа болон зэрэгэлдэх сумуудынхаа малчтаас одоо түүх хийдэ авдаг. Өөрсдийн гэсэн одоо хоёр ээлжийн тэмээтэй. Тэгээ өөрсдийн малчинтай Монголд одоо ингийн сүнс бүтээгдэхүүний одоо тийм фермерийг одоо ерөнхийдөө байгуулах тийм зорилттой л ажиллаж байгаа юм да. Бас тэнд бас ажлын байр бас бий болгоод шүү дээ тий. Тэгэлгүй яах вэ? Ажлын байр бий болгож байгаа нийт манайх нэг 10-д ажилчтай. Тэгээ үйл ажиллагаагаа явуулж байгаа. За одоо тэгэл ер нь бол зам энэ бол сайхан болсон тэгэл шууд наашаа Улаанбаатар руу сүх гэл давхгаал аваад ирдэг байлгүй бүтээгдэхүүнээ тий. Тий, ер нь бол нэг сардаа нэг 2 удаа бол Улаанбаатартаа ирээд эндээ одоо бүх сүлжээ дэлгүүрүүдээр борлуулалтаа яадаг. Ер нь бол бас захиалгаар гэрээрээ хөрвүүлж авдаг. Хэрэглэгчд маань одоо байнгын хэрэглэгчд маань бас нилээд өггүй байгаа. Тий, тэгээд үйлдвэр маань бол Улаанбаатар хотоос бас 550 км-ийн зайтай байдаг. Ер нь бол нэг 100 гаруй км-ийн шороо замаар байдаг. Тийм ба. Бусад одоо аймагуд ч юм уу одоо ингээл дарахын эрдэнэт гээл авахаар бол ер нь яад юм бэ? Ер нь орон нутг руу ч гэсэн манай салбарууд бас байгаа. Жижиг салбар дэлгүүрүүд байдаг. Тухайн одоо нутаг орон газартаа одоо нэг үйл ажиллагаа явуулдаг тийм ээ. Дэлгүүрийн үйл ажиллагаа явуулдаг иймэрхүү газрууд маань одоо захиалгаар авдаг. Өөртөө Улаанбаатар хотоос бараа татаа устай ажилладаг тий. Та бүхэндээ хөрч байна. Сурчлах баг маань оргил худалдааны төвд ирсэн байна. За энэ бас нэгэн гоё зүйлийг амтлахаар бид бүхэн ирсэн байгаа. За тэгээ бас амтлахаас өмнө энэ цагаан доктор бүтээгдэхүүнийг байнгын хэрэглэж бас ихтэй таачд юм байна. За сайн байна уу та? Сайн байна уу? За. Сайхан үйлчж байна уу? Сайхан үйлчж байна. За тэгэхээр та цагаан докторыг сая бас авч харагдлаа л да. Байнгын хэрэглэгчгээ сая бас яриа авахаас өмнө танаас бас асуусан. Тэгэхээр танд ер нь эрүүл мэндэд ямар өөрчлөлтүүд бий болсон бэ? Хэрэглээс өмнөх одоо болоод хэрэглэсний дараах бас үр дүнгийн талаар танаас асууя. Үзэгчтэй хүргэе гэд ингээд зогсоодсон биз дээ чигээ. За сайн байцгаана уу? Орой минь төргийа. Би энэ бүтээгдэхүүнийг урд нь бол их чинь одоо 3 дахь жилдээ хэрэгжилж байгаа маа. Их чинь одоо эрүүл мэнд талаасаа тийм эрүүл мэнд талаасаа энэ бүтээгдэхүүнийг авч хэрэгжилдэг байх. Их чинь болохоор одоо нөгөө жоохон сахарын өвчнөд. Тэгээд энийг бол одоо хэрэглээд урд нь бол их чинь нөгөө захиалгаар задгаагаар авч хэрэгэлдэг байсан. Хэрэглэхэд бол яг нөгөө дослог ихтэй. Дослог ихтэй болохоор одоо жоохон нөгөө
нойр булчирхаа цэс жоохон өвддөг байхгүй юу. Тэгээд энэ үйлдвэрийн аргаар ийм сайхан айгу бүтээгдэхүүн гаргацсан. Тэгээд доснооны хэмжээ нь одоо багасаад ороод ирсэн. Уухад бол айгу зөөлөн. Тэгээд өглөө оройд айгу ууж хэргэлдэг байгаамаа гэж миний бүтээгдэхүүн нэг тийм. За энэ чинь болохоор одоо маш олон төрлийн шүү дээ тий. Таны үдэг алийг нь голцлог хэрэглэдэг. Гордод нанд нэг ингэний хоормгийн хэрэглэдэг, ингэний хоормгийн хэрэглээд ирсэн. За тэгэхээр мэдээж дэлгүүрт яг хэрэглэгчтэй яг таарч нь бас хэцүү. Яг өөрсдийнх нь одоо үр дүнгээс сонссон бас миний хувьд их таатай биш үү? Надсан үнэхээр бас давхар зөвлөгөө авч байгаа байхгүй тий. Яг юунд сайн яг гол бас нөгөө биед нөлөөлөх одоо тэр эрүүл мэндэд нөлөөлөх зүйлийг бас мэдээд авч байгаа байхгүй хичээс бас таарсан дээрээ тий. За маш их баярлалаа хичээ. За ингэж хоёулаа хамталж үзье тий. За тэгье. За их баярлалаа. Амттай өдрийн хөтөлбөрийн сурвалжлага багийнхан бол ерөөсөө амтлал явцдаг. За энэ удаад бол ажиллага хамгийн ойр байрлах оргил худалдааны одоо дэлгүүрт орж ирээд одоо бид хоёр ингэн дагш компани одоо үйлдвэрлэн гаргадаг энэхүү гоё ундааг одоо амталж үзэх гээд ороод ирсэн байна. За энд бол төрөлөөрөө байд юм байна. Одоо чимгээ ундаа гэж байгаа. Цагаан доктор арцны ундаа. Энэ ягаан болохоо би энийг бууж амтлаа. За энэ болохоор цагаан доктор ингэний сүүний цэгээ гинэ. За ингээд ийм цэнхэр савлгаата. Чи наатах амталж байна те? Энэ болохоор ингэний хоорон гэж байгаа. Ямар гоё юм те? Сайн нөгөө яриа өгсөн ихч маань яг энийг өдөр тутамдаа 3 жил хэрэгжилж байгаа гэсэн тий. Тэгээд өдөр тутамдаа хэрэглээ сахарын нь одоо асуудал бас шийдэгдсэн гэж байгаа. Сахар нь тий хамгийн гол бид нөгөө үйл болохоор ингээд цагаан эдэнээс хол идэг штэ тий. 100 бол яг хөө ингээд хотын бид нар маань хөдөө очиод нэг сар ихтэй нэг 14 хоног ч юм уу цагаан эдээддэг. За харин өвлийн үйлрэлд бол бас тэр болго идээд байх нь бас ховор байдаг. Тэгэхээр та бүхэн маань бас ингээд худалдааны төвөд зарагдж байгаа цагаан доктороос ба цагаан эдээ шимт хижээлтэй болгоноос нөхөж авах бүрэн боломжтой байх нэ. За хоёул амталж үзье. За чи эхлээд наатах задлчих хамталчих тий. Би чамайг задлаж байгаа хооронд бас ингэний хормоны бас ач тусын талаар бас үзэгчтэй бас хальтхан дурдчих гэж бодож байна. За ингэний хормон нь болохоор хүний биед нэгэн хэрэгцээтэй уургийн үл одоо орлогдох амин хүчил, амин дэм, эрдэс бодисыг ихээр агуулдаг. Хүний биеийн тамир тэнхээ дархлаас эргэж хордлого тайлах, хоол боловсруулах эрхтний үйл ажиллагааг дэмжих, за ясны сэргэжил, шүдний одоо өвчлөөс урьдчилан сэргийлэх, хавг нах, чихрийн шижин өвчнүүд хэрэглэхийг зөвлөдөг эрүүл мэндийн органик ундаа юм аа гэсэн байна. За ийм ичэдтэй сайхан хоормог байхан шүү дээ. За тийм байна. За тэгээ цагаан доктор одоо ингэний арцны ундаа гэж байна. За би бол арц нь маш их дуртай. Арцтай хоол, за арцтай одоо өөрчлөлүүлээ торт бэлуу гэх тий. Ер нь их дуртай байдаг. За тэгээд энэ бол сав баглаа надад хайтайхаа санаглаа цүнхлээ явахаа тий хүнд биш. Ингээл уучин. За тэгээд энэ болохоор хамгийн хүнд хэрэгтэй юм бол мэдээж өвлөлрөл калори байдаг. Гэхдээ цагаан эдэнэс бид нар калори авах хэрэгтэй. За уурга байна, нүүрс усна байна, хэрэгтэй тосон байж гин. За мөн одоо бидний ясан жинхэнэ тэжээл болох үс, хумс гэх мэтлэн одоо тэжээдэг кальц маань бас байж байна. Дамн төмөр болоод амин дэм баялаг байна. За мэдээж ингэний одоо хорон учраас бүр ингээд арц гэж ярьсан чинь бүр ингээд арааны шүсүүр яваад шүү дээ. За амтлаа. Хоёлоо хувцас хүртэл яг бижилхэн үссэн. Тийм байна те. Би бас юм сэнхэр. Сэнхэр өгтөө хослоо. За ингээд. За эхлээд чиний амтлагыг үзье. Арцны өнөдөр ирлээ. За манай чимгээ амталж байна. Айгуу гоё юм. Гоё чихэрлэг. Тэгээ би бүр айгуу эсгэлэн байх бол өсч яг уухад яг эсгэлэн дэр бүх юм зохицолцоо нь бол зүгээр л ам дотор ороод уусаал. Шууд үнэртэж шүү. Одоо энэ зураглаач яг сонирм болж байгаа би ам. За чи миг гэрч би амтлаа. Үгүй байж. За тоглосон юм аа. Чихэрэн гац. Надаас ундаа харамлаад шүү дээ. За миний болохоор хамттай юм байна. Худлаа ингээд нэг амчаад үүж байгаа юм ерөөсөө байхгүй шүү. Үнэхээр гоё. За үнэн дуурай шүү. Хэвээ гоё. Нэр үнэн гоё. Янз юм аа. Янз. Нара. Энэ бас ингэний арц ингээ 200 грамаар одоо бас юм савлцсан байх жишээтэй бас байгаа. Энийг одоо шууд энийг найруулаад тийм буцлуус найруулаад шууд хэрэглэх боломжтой бас ийм савлгаатай байт юм байна. За амттай өдрийн хөтөлбөр амттай сурвалжлага баг оргил худалдааны төвд ирээд үнэхээр амтыг мэдэрч
Ямар гоё юм бэ? Энэ ингээл ерөн цатгалан мэдрэмж төрүүлэх юм байна. Одоо ингээ хүүхнүүд ингэдэг. Одоо би ч надад шинж гардаг. Шинэ жил ингээ дөхөөл ирэхээ нөгөө даашин зэдэ авах гол жингээ хасахтай. Тэгэл янз янзын хэрэглээл үнэн нь бас өндөр байдаг штэ. Тэгээд маш их одоо цаг хугацаа стресстэй. Тэгэхээр нэгний хорон цүнгэнд явбал баг зэрэг өлсгөлэн тэмүүлэн мэдрэмж төрөх юм бол энээсээ нэг балгаал цүнгэлэх юм байна. Ингээд энэ уураг сүгэр баялаг учраас маш их тижэл болох юм байна. Энэ араа би өнөөдрөөс эхлээд одоо хэрэглэгч нь боллоо ингэний сүний цэгийг. Яг тэгэхээр би өөрөө чихэрлэг юм ер нь дургу. Бас ерөнхийдөө бас баг зэргийн сахартай би. Тэгээд энэнийг олгоход бол ямар нэгэн одоо тийм илүү дутуу чихэрлэг амт байхгүй үнэхээр гоё юм байна. Үнэхээр их таалагдлаа. Өнөөдрөөс эхлээд би одоо дэлгүүрт ороод эсвэл цэвэр ус авдаг хүн одоо тэгвэл энийг авахаар бас боллоо. Таатай байна. Тэгээд өнөөдрийнхээ хэрэглээг ер нь энэ 7 хоногийн хэрэглээг хоёлаа сагслаад гарнаа. Тийм тий. За энэ цагаан доктор чи энэ биш дээ сахал махал нь харал та. Ингээд байж шít толгойн юм биш үү? Хамгаал нь эко бүтээгдэхүүн. Тэгээ үзэгчд маань за бид хоёр одоо 1000 ярихаар гэдэг шиг тийм ээ өөртөө ирээд үзээд бас амтлаад үзээрэй тий. Үзэгч тавханд үнэхээр таалагдах болно. Өдөр тутмын ч бас хэрэглээ болно гэдэгт бол 100% итгэлтэй байна миний хувьд бол. За тэгээ хийж бүтээн сэтгэж хөдөлмөрлж байгаа ийм сайхан хамт олны Монголын хөрсөнд одоо ингээд Монголдо үлдэрлэж байгаа энэ сайхан бүтээгдэхүүнийг танилцуулсандаа бид хоёр туйлын таатай байна. Туйлын таатай байна. Цагаан доктороо хэрэглээрэй гэж байгаа шүү дээ. Цагаан доктор арцны ундаа. Ингэний сүний цэгээ гэж байгаа шүү дээ. За тэгээ хоормог мэдээж бас уух сонирхолтой хүмүүс бол бас ингээд сонгоод авч болно. Тэгээд арцны ундаагаа сонгох хүмүүс сонгоод авч болно. Ингээд урд байгаа бүтээгдэхүүнээс та бүхэн бас хамгийн ойр байрлах сүлжээ дэлгүүр рүү ороод ерөөсө худалдаа авах боломжтой шүү гэдгийг хэлье. За тань маш баярлаа. За зүгээрээ. За ингээд амттай өдрийн маань амттай сурвалжлага та бүхэнд хөрлөө. За студиэсээ нэвтрүүлэг маань үргэлжлүүлэх болно.